За, юу цаана guys, өдрийн мэнд. Намайг Үскэрл гэдэг. За, Rhythmix Trading YouTube сувгийн хөтлөөд одоо 7 дахь сард орж ирсэн байна. За, Discord цог маань 800 гишүүнтэй болсон байна. За, энэ дээр зарын чанартай маш гоё боломжийг санал болгох гэж байна. За, надаас маш олон хүмүүс хувь чатаар сургалт явуулах уу, mentorship хөтөлбөрт нэрлэх гэсэн гэж байгаа. За, би түрүү жилийн буюу 2024 оны 10 сараас mentorship хөтөлбөр явуулж эхлээд 10 оны 10-аас 15 хүний баг бүрдүүлээд арилжаанд ороод эхэлсэн байна. За, тухайн хүмүүст болохоор өөрийнхөө арга барил гих мэт хичээлүүдээ ороод явсан. За, үр дүнгийн хувьд бол маш гайхалтай үр дүн гарсан байгаа. Ондуудад авсан хувийн дансан дээр ашигтай арилжаанууд хийдэг болсон. Тодорхой хэмжээний талаар зах зээлийн ойлголттой болчихсон байгаа. За, тэгвэл нэгэнт Discord маань болуулаа, YouTube маань болуулаа болсных а би нэг нэг залруулах гэхэд mentorship бол хүн нэмж авахгүй. Гэхдээ танд маш гоё боломжийг санал болгох гэж байна. Тэр нь юу вэ гэхээр миний mentorship-д ордог байсан бүх хичээл, бүх видео хичээлүүд маань хадгалаастай байгаа. Тэгвэл тэдгээр хичээлүүдийг та ороод үзэх боломжтой. Тэгээд зөвхөн та хэдэд зориулаад, Discord-ын member-ууд, YouTube дээр дагдаг subscriber-ууд, Instagram дээр дагдаг хүмүүстэй зориулаад 75 доллараар хичээлийн нээсэн аа. За, тэгвэл яагаад заавал манай хичээлээ сонгох хэрэгтэй юм те? Та хэрвээ Discord дээр миний live ярилцаануудыг үздэг бол тодорхой хэмжээний миний яаж хэрхэн ордог талаар ойлголтууд бол байгаа бах та. За, тэгвэл би энэ хичээл дээр ямар үнцэнтэй зүйлийг таад өгөх вэ гэхээр нэгдүгээрт зах зээлийн бүтэц маань хэрхэн хөдөлгөхийг ойлгоно. Market structure гэж яриад байгаа шүү дээ. Яагаад энэ өсөлтийн тренд үргэлжлээд байгаа юм ч гэдэг юм те. Яагаад ханш маань тодорхой хэмжээнд унаад байгаа. Энэ liquidity ямар учир шалтгаантай юм гэх юм те. За, тэгээд дээрэс нь өндөр магадлалтай оролт болон гаралтуудыг яг би яг арилжаандаа яг яаж ордیں۔ Тэр арга барилуудыг зааж байгаа. За, тэгээд дээрэс нь эрсдлийн менежмент болон дансаа шатаахгүй байх арга барилын талаар тодорхой хэмжээний лекцүүд байгаа. За, тэгээд мөн бодит арилжааны задаргаануудыг та live арилжаанаас үзэх боломжтой болчихсон. За, мөн хуучин рекордыг хадгалагдаад үлдсэн live оролтууд маань бэлэн бас байж байгаа гэсэн. За, мөн та манай Discord-д байдаг бол ямар ч үн төлбөргүйгээр мэдээж минь live ярилцаануудыг үзэх боломжтой байгаа даа. За, тэгээ энэ дээр нэмэгдээд сэтгэл зүй ба төлөвшлийн нэг лекц байгаа. Яг нөгөө доктортой урт хугацаанд trader болох зөвлөгөөнүүд гэсэн үг тийм. За, энэ нь болохоор зүгээр нэг курс биш. Яг таны хувьд бол ICT буюу Smart Money Concepts-ыг ашиглаад яг ашигтай trader болох таны бүр яг газрын зураг гэж хэлчихэд болно. За, тэгвэл энэ нөхөр нэг үний яриад нь худлаа яриад нь под өсрээд ах юм гэж байгаа бол за, ямар ч байсан баталгаанууд бол мэдээж байгаа. А сурагчид маань Top Step-ийн Futures and Fund-ыг бол даваад эхэлсэн байгаа. Таталтуудаа хийгээд эхэлсэн байгаа. За, мөн Discord дээр маань live trading маань үзээд, live арилжаануудыг маань хараад, дагаж оролтуудаа хийгээд, цугтаа арилжаанууд хийгээд, fund-аа давсан ашигтай арилжаанууд хийгээд байгаа маш олон хүмүүс байгаа. Та Discord руу ороод харах боломжтой. За, шинэ хүмүүс хандаж хэлэхэд ер нь бол маа Discord руу орж ирээсэй гэж хүсэж байна. Ямар ч үнэ төлбөр байхгүй Discord-ын хувьд. За, тэгээ өөрөө нүдэрээ харах боломжтой гэсэн. За, тэгээ төлбөрийн хувьд бол зөвхөн 75 доллар гэж байгаа тийм. Дахиад хэлье, 75 доллар. Энэ гэхдээ хямдралтай үнийн дүн байгаа шүү, guys. Mentorship-ийнхаа хүрээнд бол би 100-аас 200 долларын үнэтэй mentorship хөтөлбөрөөр явуулчихсан. За, тэр хүмүүс бол би яг өөрөө хувьчлан бичлэн те live-аар өөрсдөндөө нь харилцаад хичээлээ зааж исэн бол энэ удаад 75 долларын хямдралаар та хэдэд яг тэр хүмүүст орж исэн хичээлүүд, тэр хүмүүст өгч исэн зөвлөгөөнүүд, тэр хүмүүстэй цуг хийжсэн арилжаанууд, арга барил гэх мэт бүх зүйлүүдийг нь хажуугийн өнцгөөс үзэх боломжтой. Нэмээд нэг бонусанд нь юу вэ гэхлээр мэдээж сургалтыг маань худалдаад авсан бол надтай байнгын холбоотой тэ хувь чатаар холбогдоод ойлгомжгүй зүйлсээ зөвлөгөө аваад асуугаад явах боломжийг танд ер нь бол олгож байгаа юм. За, тэгвэл яг энэ ч хэрхэн бүртгүүлж, хэрхэн элсэх вэ гэвэл маш энгийн. Бичлэгний description хэсэг дээр би Instagram болон Discord-о үлдээчихье. За, тэгээд Discord-ын хувь чатаар над руу бичиж болно. Тэгээд мөн Instagram-аар бас бичиж болно. За, тэгээд төлбөр нь төлөгдсөн тохиолдолд бэлэн шууд хичээлүүдээ үзээд Арилжааны хадлаар мэдлэгэд хэлэх боломжтой байгаа шүү. Тэг цаг алдалгүй ер нь бол хэлсээрээ цагаан сарын төгсгөлөөс ахуулаад өндөрлөлтөө өмнө маань болохоор байгаа учраас хаяараа яарлаад тахгүй да. За, ямар ч байсан бусад сургалтуудаас да ялгаа нь юу вэ гэх юм бол нэгдүгээр таагдахгүй, хоёрдугаар би байнгын live арилжаа хийж байгаа, гуравдугаар би байнгын таадтай live хийн. Дөрөвдүгээр шууд надтай та direct холбоотой байх боломжтой тийм. Жоохон бусад хүмүүсийг дислий гэвэл мэдээж та сургалтыг авчдаг, хаягдчихдаг та. Бичлэгнүүдээ өгчөөд хайчдаг. Таадтай ямар ч холбоо байдаггүй, таадтай ямар ч live арилжаа хийдэггүй. Live арилжаа хийхээр бол тусдаа тэрийгэ төлбөртэй хийгээд эхэлдэг та. Тэгвэл тийм байхгүйгээр ганцхан 75 доллар төлөөд байнгын надтай холбоотой байх боломжийг танд олгоцсон. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгийг ингээд дуусгая. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. See ya.